Энэхүү цуврал видео нь Боловсрол шинжлэх ухааны яам болон JICA-гийн хамтран хэрэгжүүлж буй тусгай хэрэгцээт боловсрол шаардлагатай хүүхдэд үзүүлэх эрүүл мэнд, боловсрол, нийгмийн хамгааллын үйлчилгээг сайжруулах төслийн хүрээнд хэрэгжүүлсэн бичил төслийн эцсийн бүтээгдэхүүн юм. Англиар DINOSAUR буюу динозавр гэх үгийн монгол дохио нь ингэж илэрхийлэгддэг. Динозавр буюу үлэг өрвөл. Бяцхан динозавр гэх утга санааг шингээсэн дино буланд маань 1-ээс 3 насны бага балчир хүүхдүүд рүү чиглэсэн хичээл контентууд нь цуврал байдлаар нийтлэгдэн орох болно.